Миний сэтгэл гонцгой урт. Яг л улан хоолой шиг. Мөшгөрч уурлахаараа пүмби чавагнаад том болцдог. Баярлахаараа. Агшид сунаад. Байдгаараа тэлээд тэгээд бүр сөөчихдэг. Контороо үрчиж хорчигод хайс шиг болж хатаад гол дээр тоглож байгаа хүүхч шиг сургаггүй болчихдаг. Хорсохоороо хачин шар ногоон өнгөтэй болж говрайд хороо шахаж байгаа могоо шиг чивчрээ тагарчихдаг. 50 байхдаа гонцгой урт тэмэл үнжи хад талмараад танд хүн мэдлж байгаа юм шиг 50 байдаг. Атархара нин аюултай датус хийгээд амсхан давчидсан хүн агаар эргэшгэл альч учраа олохгүй. Тогтлохоороо тэндүү гоё. Доороо зовчин ийш тийшээ санджигнаад талаа өнгөөр солонгороод л таанч дэндүү гоё. Хүлээхээрээ миний сэтгэл хаяа нэг хөдөлснөө. Хүлээтэй юм шиг л хөдөлгөөнгүй хүлээгээд л байдаг. Миний сэтгэл баярлдаг, гонцдаг, тогтлдаг, атархдаг. Миний сэтгэл сайхан, муухай, хорсдаг, уурладаг, хүлээдэг. Миний сэтгэл өөр яадаг үлээ? Гонгилдаг, эрхэлдэг, эмцгэлдэг. Миний сэтгэл заримдаа надад сэтгэл байхгүй юм шиг санагддаг. Миний сэтгэл надад хайртай болов уу? Миний сэтгэл өөр яадаг үлээ?